Bueno. Bene. Sembrano aiuto a gitto comuno. Che. Già sembrano union ten tin sa corio min di curgi amplte tre sa hangrucino. Unit questa. Tat hira, vi ego da tente femra gioca salvo di chen. O ta stai duni min di chile dem gioca salvo di chen di duno tre tana grivo di auto ansoni con sa hang bai stu tre tocca. In ultiamo rotri di ta mit gioca time. За одоо бас 7 жилийн өмнө нэг л өдөр хороо дэлхий дээр анхны хөөрхөн охиноо үлгийдэн авч гэр бүлдээ аз жаргал гэрэлгийг нэмж хайртай охиндоо хайрлангийн хэрэгэл заа зургаж өдий зэрэг төргсөн хайртай аав хоёга ээж оюун тоё хоёртоо энэ хорвогийн эрүүлэн аз жаргалтай бүхнийг хүссэн гэрөөё. Миний шүтэн гэвэл та хоёр минь юм шүү. Охин сайн сайхан явж ижи аавыгаа баярлуулах болно. Та хоёртай хайртай шүү. Хүний зэрэгт үргэж өдий зэрэгт юугарч дутааг өгөө өсгсөн та хоёроо маш их бахархдаг шүү. Маш их баярлаа. Та хоёр минь нэрүүлэн их байж урт удаа наслаарай гэд. Өнөөдөр төрсэн өдрөнд тохиож байгаа охин өгөөмрөөсөн зориулаад аав ээж хоёртаа хайглан баярын мэдчилгээ дэвшүүлж байна. За баярлалаа. Ээжтэй аавдаа маш их хайртай шүү. Энэ хорвоо дэлхийн одоо юугарч зүрлэшгүй хамгийн их нандин хайрламар хүмүүс мань бол та хоёр минь билээ гэж мэдчилгээ дэвшүүлж байна. За баярлалаа. Охиндоо баярлалаа. Ийм сайхан охин төрүүлж өгсөндөө баярлаж байна. Тэглэгээ анхны одоо тэр тусмаа бас анхны хөөхөт тийм ээ. Хөөхтэй үлгэдэн авчсан тэр мөч магадгүй саяхан юм шиг танд санагдаж байгаа бах. Тэгээд охиноос нь зориулаад хайртай аав ээж хоёртаа дараах сайхан дуунуудаар айдууны бэлэг барьсан байгаа. Тэгээд ямар ч байсан эхлээд танд зориулагдсан дууг сонсъё. Тэгээд энэ дууг сонсоод бас эргээд уулзъя. Та утсаа барьж аваад мэдлэгээ сонсох юм байна шүү. За баярлалаа. За тэгвэл нэг сайхан дуу сонсоод эргээд уулзъя. Мөчөнд тэнцүүлж өндийн хөлд орхын цагт мөнгөнд нь байсан суу сэтгэлд нь шингэдэг жий минэ. Мөрөөнд суулж тамглан хүм болохын цагт сэтгэлд нь багтаагүй суу санжигнд нь гэрэлтдэг жий минэ. Танда маш их хайртай шүү гэж өнөөдөр төрс өдрөнд тохиож байгаа хайртай охин өгөөмрөөсөн зориулан өргөж байна. Арва саратэсэн алтан хевлэл тань мөр ёо. Эмэ хоош төрүүлсэн агуу ачиг тань биш үү. Хайрын ихэж үзээгүй ачтан юм да тами. Ханас чирээд олдохгүй амьд бурхан сэн говийн ширхэг таагаар ээжтэй би дэндүү их хайртай эвэлсэн сүгэн залгсан болохоор ичи минь та бурхнаас жилөө халуун хөвлөйтэн амилсан эм чин хайрлахгүй байхын аргагүй юм аа хайрын бүгээр өсгсөн болохоор л хаанаас ч яссэн гэсэн ичидэл би очноо өдий том болчиход байхад өхөрдөж ирээд л үнсдэг юм өөрийн ирэхгүй сэтгэл нэлхарч өвөр дээр тань эрхэлмээр болох юм
Энэ л өдөр хорвоо дэлхийд дээр төрүүлж өсгөж өдөө зэрэг төрсөн хайртай ижи авда маш их хайртай шүү хэмээн охин өгөөмрөөсөн зориулан дамжуулж байгаа мэдчилгээг хамтдаа сонсож байна. Хамаг орчлон цочон хүн болон чарлахта харин таныг би хувааж хоёр болгон төрсөн билээ. Бүтэн бие баран ам тасдаж өгтөн бүхлээрээ бараг би чинь та байсан юм шүү ээжээ. Ой чин цоочин алхаж хөл дорохдоо орчлонг би тамглан тэнцэж ядаж явахта хүйн амаараа нойргүй ханаж өгсөн. Хөдсөн бодгоор тань хэлэн мөр гаргасан юм аа ээжээ. Миний ээжээ сэтгэлээ сүүн нэртдгийм. Мэлми сайхан харцан илбэрл байдгийм аа. Их хүчгүй хайрын үндсэн сүү байдгийм. Ээж сүү хоёр намайг бүтээсэн амьдрал байдгийм. Хайртай шүү ээжтэй гэд. Энэхүү мэнжлэгээ дөнгөж саяны дууг болохоор ээж дээр зориулна. Илгээлээ. Ээж оюун туяадаа зориулж илгээсэн бол эргээд бас бид мэнжлэгээнийхээ эзэнттэй бас холбоотыг хийж байна байна уу? Маш их баярлалаа. Охиндоо маш их баярлалаа. Миний охин ч ухаантай шүү. Эцэг нөхөнд маш хэрэгтэй. За тэглэг яхаа. Тэгэхээр өнөөдөр энэ сайхан баярт мөч үргэлжилж байна. Танаа гэр бүлийн үед бүр онцгой чухал нэг сайхан өдөр тийм ээ. Жил бүр магадгүй тохиолдож байгаа энэ сайхан өдөр энэ мэнчлэгээ бас хөрч гэн гинтийн бэлэг болж байна. Тэгэд хоёуг ах байгаа болов. Одоохондоо байхгүй шин та. Аа тийм үү. За тэгвэл хоёр дахь дууг аавда зориулсан байна. Тэ та ямар тач уцаа барьж байгаа дүргэлжлүүлээ сонсороо тэгээд аавда зориулж мөн сэтгэлийн үгсийг тэгээд сайхан дуутай хамт илгээсэн юм байна. Тэгээд энэ дууг хамтдаа хүлээн авсан сонсөй тэгвэл. Уртын дарагаараа ухаажуулж, ухаан бодлоороо хүмүүжүүлж, урамар тэтгэн байж өсгсөн уур шиг төшөктэй аав тандаа зүгдэн мөргий. Өвгийн голомтыг төвчэйлж, өөрөөсөө бусдыг тайрлаж, өндөр тэнгэрийн шүтсэн өршөөл буйн даав таныхаа. Голомтыг тань залгах хөрн, голыг тань зөөллөн байж аргай. Гэгийн цагаан сэтгэлд тань гонг хөнхаар суурьтаж, гондохгүй явж тайвшируулъя гэнэ гэж. Охин өгөөмрөөс нь хайртай аав хоёгаадаа зориулн өргөж байна. Жавна аврах хэвэн нэг алтан хөн мочм аврах хэвэн
Аавас өвлсөн арвин их эрдмийг алдраа өрн залгамжилнаа. Алтнаас үнтэй сургаалыг тань амнаас илүү санаж явнаа. Өрх гэрийнхэн амьдралыг нуруун дээрээ нүрч, үр хөөхөд биднийх амьдралыг залж, амьдралын хатуу бүхнийг сургасан аав минь та айл гэрийн нэгэн багна. Нугаршгүй нэгэн ноён нуруу билээ. Энэ л өдөр хорвоо дэлхий дээр хүм болгон төрүүлж өсгөж хүмүүжүүлж дээ зэрэг төрөгсөн. Хайртай аав минь ээж минь ариун хайр нандин хүслээрээ дуудаж амнаасаа амин тасалсан амин эрдэнүүд минь хайрлагдсан өдөр бүрт нь хамгийн жаргалтайгаар үргэлжилж байг. Ухаан суулгаж хүмүүжүүлж эрүүл сарвал өдий зэрэгт өсгөж хүмүүжүүлсэн аав ээж хоёртаа баярлаа хэмээн. Аав хоёгаа ээж Аюун тэ хоёртоо өнөөдөр төрс өдрөнд тохиож байгаа охин өгөөмрөсөн зориулж байгаа баярын мэдчилгээг бид бүхэн хамтдаа хүлээн сонссон бол эргээд бас мэдчилгээнийхээ эзэдтэй дахин холболтыг хийж байна. Байна уу? Байна. За. Тэгэхээр мэдчилгээ маань энэ хөрч байна. Охиных нь чин сэтгэлийн бас тав хоёрт зориулсан хэлхийг үссэн өгсүүдийг бид бас хичээн дамжуулж байна. За баярлалаа охиндоо баярлалаа. Битрэйн гэр бүлийг бахын ивэг гэдэгтэй байдлаа. Баярлалаа охиндоо хайртай шүү баярлалаа. За тэгэлгүй яхаа бидний одоо дөнгөн саяны бас яриа дуу хөгжим маань бүгдрээ саган бичлэг болоо үлдэж байгаа учраас дараа нь бас мэнчилгээний эзэн одоо охины хайртай аавд бас сонсгоораа гэж үсэж байна. Баярлалаа. Бид та бүхэнд бас линкийг явуулах болно тэгээд гэр бүлдэн сайн сайхныг хүсье. Охиных нь төрс өдөрт бас баярын мэндийг хүргэе. Сайхан баярлцгаагаарай. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.